Барбара Джейн Макви эд шидин гимээр амьдрэхэд тулсан нэгэн. Төний эцгийг Роберт Макви гэх бөгөөд өөрийн хоёр дүүтэйгээ хамтран барилгын бизнес эрхэд ч нэвэдгүй мөнгөгээ цуглуулсан байдаг. Түүнчлэн төний эцгийг тухайн үеийн Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Ричард Никсонтай маш сайн найз гэдгээр нь хүмүүс мэднэ. Гэхдээ одоогоос 50 жилийн өмнө тэдний хаалхыг тогшсон тэр ганцхан үйл явдал Америк нэгдсэн улсын түүхэнд тохиолдсон хамгийн дуулянт гэмт хэргүүдийн нэгийнх нь эхлэлийг тавьсан юм. 1968 оны зуд сарын баяр болохоос ердөө 8 хоногийн өмнө энэ бүх үйл явдал болж үзэсгэлэн төгс Барбара охин Атланта мужийн их сургуульд суралцдаг байв. Гэтэл зуд сарын баярын өмнө ханиад хүрч бие нэрс муудсан тул түүний ээж тус мужид байрлах өрсөлдөн идэлэн газар руу охиныг авч явахаар шийдсэн байна. Гэвч явах замд нь харанхуй болсон тул зам дагуу байрлах нэгэн дэм буудалд унтаж амраад маргааш өглөө нэртсэн босохоор шийдэж тэднийг буудалд орон амарч байтал гинэт хаалга тогших чимээ сонсогдов. Барбарагийн ээж Джейн Макфи хаалган дээр очиход хэн нэгэн нь Стюарт Вудловиг автосолд орсон байна хэмээн хаалганы цанаас хэлэх сонсдов. Стюарт Вудвард нь тухайн үед Барбаратай үерхэж байсан найз залуу нь байлаа. Иймд тэрээр итгэж хаалга онгойлгохдоо өөдөөс нь гац зэвсэг барьсан хоёр хүнтэй нүүр тулгарсан байна. Тэд ээжийг нь уусмлаар ухаан алдуулан хөдж орхиод охиныг хулгайлан өөрсдийн машинд очин зугтаж. Тэд бараг цагаар 32 км замыг машинтай тулсан бөгөөд ойролцоо орших ой моттой хэсгийг чиглэн явсан байна. Түүнийг хулгайлсан хоёр хүнийг Крист болон Рут гэх бөгөөд ойд очсон үед газар дор ухсан нүх харуулж түүнийг тэр нүх рүү орохыг хүчилсэн юм. Тэрээр уг нүхэнд ус, хүнс, дулаан хүнчил, гэрэл болон сэнс, батарей гэдэг хэрэгтэй бүх зүйлс байгаа. Мөн бороо орвол борооны ус, усны цорго руу орох тухай ч хэлв. Нөөцийг гамтаа хэрэглэх юм бол 7 хоногийн турш ширчим хүчтэй байна гэдгийг ч нэмж дуулахв. Түүнийг нүхрүү хийсэн даруйдаа дээрээс нь ямар битүүлж алхаар хатаж байгаа дуу сонсогдсон гэдэг. Барбара айж балмагдан үйлдэл Крист түүнд хандан битгий жоохон хүүхэд шиг ааштаад бай хэмээн хамгийн сүлд хэлсэн гэдэг. Харин маргааш өглөө ноён Макфигийн гэрийн утсанд дуудлага ирв. Тухайн үед эхнэр нь ухаан орж гэртээ ирчгээд байсан тул Макфигийн гэр бүлийнх нь чухам юу болсныг сайн мэдэж байв. Утасны харилцуурыг автал нэгэн эр охиныг нь амьдаар нь авсанд булсан тухай хэлээд хэрв 500 сая доллар өгөхгүй бол амьдаараа оршуулагдана гэж сүрдүүлсэн байна. Мөн мөнгийг ноён Роберт Макфи ганцаараа авчирж өгөх ёстой байлаа. Ноён Роберт ч хайртай охиныхын төлөө бүх болцлыг зөвшөөрөхөд бэлэн гэдгээр илэрхийлсэн байна. Уг явдлаас 2 хоногийн дараа гэмт хэрэгтнүүд дахин залхан цүнхтэй мөнгийг Бискенсны иргэдээр үлдээгээд явахыг шаардсан байна. Ноён Роберт бүх зүйлийг дөрмийн дагуу хийгээд явсан боловч уг иргэдээр амьдрах нэгэн айлын эр шүн дунд Робертийн хөлийн чимээг сонссон тул хулгайш байж магадгүйгээд цагдаа дуудсан байв. Харин цагдаа нар Робертийг яг мөнгөө үлдээчгээд явсны дараа буюу Кристиг хамсаатантайгаа наашилж байхад нь ирж таарч барицаалагчд цагдаа карсан даруйдаа мөнгө өрхөн зүхтсэн байна. Цагдаагийн албан хаагчид тэднийг хөөсөн боловч тэд зүхтэж амжиж гэвч тэдний цэнхэр өнгийн Волга машиныг олсон бөгөөд тэнд нь Барбарагийн зураг байсан юм. Ийхүү хулгай хэргийн дуудлагаар ирсэн цагдаа санамсаргүй байдлаар асар том хэргийн гол дах хутгалтхан тэр. Шүн дунд цагдаа дуудсан ирээс болж дээрэмчид мэдээж хэрэг өөрийг нь дуудсан гэж андуурч таарна. Ингээд охин аврах нь үлгэр болсоо хэмээн ноён Роберт дотроо халагдаж эхлэв. Гэвч дахин дуудлага ирсэн байна. Роберт болсон бүх үйл явдлыг тайлбарлаж өгсөн бөгөөд Крист ч түүний үгэнд итгэж дахин өөр байршил зааж өгсөн байна. Энэ удаа Майамигийн хотын захад хээр талд мөнгийг үлдээх байлаа. Ажилгаач амжилттай явагдаж мөнгийг дээрэмчид авсан байна. Шөнийн 3 цагт гэрт нь дуудлага ирж барьцаалагчид охиных нь байршлыг зааж өгөв. Энэ үед түүний гэрт холбооны мөрдөх товчооны ажилтнууд байсан бөгөөд байршил өгмөгц цагдаа болон холбооны хүчнийхэн хэдэн зуун хүний бүрэлдэхүүнтэй баг гарган ойг бүхэлдэн самнав. Аз болж ойд нэгчлэг хийж байсан холбооны мөрдөх товчооны залуухан ажилтан газар доороос юм тогших чимээг сонссон байна. Тэрээр шууд охиныг хэмээн бодон нүцгэн гараараа газар ухсаар бетоныг нээж Барбараг аварсан гэдэг. Барбара холбооны мөрдөх товчооны ажилтныг хараад та бол дэлхий дээрх хамгийн сайхан залуу хэмээн чангаар хэлсэн гэдэг. Харин барицаалагч этгээдүүдийн хувьд уг явцаас хойш 79 хоногийн дараа тэднийг олсон юм. Тэд барицааны мөнгөөрөө 70 моторт завь худалдан авч түүн дээрээ байхад нь барьсан байдаг. Зохион байгуулагч Кристэд бүх насаар нь хорих ял оносон боловч 10 жилийн дараа түүнийг шоронгоос сулулсан юм.
Хэдийгээрээ судлагдсан боловч тэрээр үргэлж жижиг сажиг гэмтрэг хийж, шоронгийн хаалганаас салхаа болсон нэгэн болсон нь харамсалтай. Харин Барбара болон түүний амийг аварсан дэлхий дээрх хамгийн сайхан залуу хоёр суусан эсэх нь тодорхойгүй юм. Та бүхэн тэгээд манай сувгийг дэмжиж байвал миний бичсэн сэтгэлзүйн трейлерийн зохиолыг авч уншаарай гэж хэлмээр байна. Мөн уг сувгийг хэрэгтэй гэж үзвэл subscribe дарахаа мартуузай.